За ингээд 90 жил өмсөн би соёлын төвийн үйл ажиллагаатай танилцсанаа. Ийм хоёр давхар ийм сайхан модон соёлын төв байдаг юм байна. За бас их хөөрхөн гоё дизайнтай ийм соёлын төв байдаг юм байна. За Монгол улсын гавьч үжигчин Балдангийн Дайримагийн нэрэмжит Хөвсгөл аймгийн 90 жил өмсөмийн соёлын төв гэсэн ийм одоо соёлын төв байна. За сайн байна үгч. Сайн. За танд өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. За соёлын төв эрхлэгч тийм ээ? Тий. За өөрийгөө танилцуулаас бас энэ соёлын төвөө танилцуулаад хэдэн онд бас танаа соёлын төв байгуулагдсан бэ? За намайг Өвсгөл аймгийн 90 жил өмнө соёлын төв эрхлэгч Дансламар Ёйн Чимэг гэдэг. Манай соёлын төв 1964 онд анх шавын тавиад 1967 онд ашиглалтанд орсон. Одоогоор бол нэг 50 жилийн настай тийм хоёр давхар дүнзэн байрлал байгаа юм. Тэгээ. За энэ болохоор одоо сумын түүх соёлын үйл хөдлөл одоо бидэнд дурслууд байгаа юм байна шүү дээ, тийм ээ. За Эрэнчинлөм сум бол одоо бас их сайхан байгаль сайттай юм сайхан сум байна. За олон сайхан бас хөшөө дурсгалууд байдаг юм байна, тийм ээ. Тий. Энийг манай өвөө ажилтан одоо өөрөө нээж зарим нь илрүүлж одоо тийж гаргаж ирсэн байгаа зарим нь. Судалгаагаар ажиллаж, судалгаа хийж ажилласаар аадна. Сумын нутгийн эсгэртүүд бүхий л үйл хөдлөлүүд бүгдийг одоо ингэ гаргаад үйлс. Самбар гаргаж ард иргэдэд сурталчилж ажилт. Энэ болохоор манай 90 жил өмсөний одоо бахархал болсон самбар. Манайх чинь нөгөө дарахтын цагаан хатуу хогоргын улаан Монгол. Энэ дарахт цагаан хатуу энэ хогоргын улаан Монгол. Тэгээд нөгөө усан аварга малчид одоо байгалийн үзэсгэлэнт газрууд. Энэ цэцэгт нор гэдэг нь Монголд өөр хоёрхан газар байдаг цэцэг. Мөн ямар гоё юм те? Нэг нь Увсад Ховд аймагт байдаг. Нэг нь манай дарахтын хотод байдаг Бөлбөө гэдэг цэцэг. Аа нөгөө нь энэ бас гоё хөрхрөө байд юм биш үү? Тийм энэ арсан хөрхрөө. Энэ одоо хэдэн метрээс 20 сартын нуруунаас одоо бороо хөрхтөө үүд цутгадаг. Нилээ өндөр юм шиг юм те? 70 метр гэлөө тэгээ сонсож ирсэн. За энд бас аа энэ болох төр чинь энэ жил бид нар энийг хийж байгаа юм. Манай сум чинь сумд чи айгүй том хийд байсан. Өө зөө. Тийм тэгээд нөө аймгийн засаг даргын өв соёл ирч хүч хөтөлбөр манай аймагт хэрэгжиж байгаа байхгүй юу? Аа. Тэр өв соёл ирч хүч хөтөлбөрийн хүрээнд манай өвийн ажилтан манай соёлын төв энэ сумынхаа үг түүхийг судлаад энэ 189 жилийн түүхтэй зөвлөнгийн хүрээ гэж энэ сумд 1400 ламтай 1000 гаруй хүн ордог 2000 хүн ордог юм татсан хийдтэй ийм том хүрээ байсан ба. Тэгэд энийг тэр үеийн ламнаас нь хилмигдлэр 1000 ламыг хилмигдүүлж хороолсон. Эднээс нэг баримтлагын үлдсэн нэг 7 лам. Өө зөө. Тэр 7 ламын нэг нь энэ байна. Одоо 7 ламын нэрэнд. Энд энд байж байгаа. Тэгэд эднээс нэг нь нэг хүн энэ үг түүхийг ингэж зурж, бичиж, төсөөлж үлдээсэн байгаад нууц нуутмал байлгачихсан. Өө зөө зөө. Тэгэ тэрнийг бид нар ирж сурулж чаад ингээд үр хүүхд тачцыг гэсэн болоод ач нэмэх хоёр гэж залуу хадгалж аваад бид нар одоо энийг өгөхдөө бид нар хот руу нөгөө баташ аппар томруулад ингээд аа дарахтын намдан дээр их шүхтэн гэдэг энэ дарахтууд нь том шүхтэн багчаа. Энэ шүхтэнийг бол бас ингээд бүр энэ улаан уусан руу хүн авцгаа. Тэр улаан уусан мөнд хадгалагддаг урхны зургийг нь аваад тэгээд ингээд баташ аппар томруулад тэгээд бас сумынхаа үр түүх соёлыг сурталчилсан юм юуг ийм том самбар аа одоо ингэж ард иргэдэд өөрчилж сумын засаг даргын 2016-20 оны мөрийн хөтөлбөрт одоо хэрэгжих томоохон ажлын нэг өв соёлыг дээдлэх тэрний дагуу нээлттэй алганы өдрөөр энийг сурталчилсан том ажил зохиож одоо энийг улам баяжуулж ажиллах гээл бид нар улам судалгаа хийж лээ энэ танхимын бүр юм мэдээллийн том танхим болох гол орон нутгийн судлах тийм танхим болох гол. За манай соёлын төв одоо хэдэн ажилтнтай байна? Манай соёлын төв дээрээс өгсөн 5 орон тавтуулдаг. Тий, эрхлэгч, намын санч,
хөгжмийн багш, үе ажилтан, бүжгийн багш, үйлчлэгч гэсэн таван оронтой. Хүсэл төсөөс дээрээс санхууч өгдөг. Тоног төхөөрөмж, техник тоног төхөөрөмж. Гэрэл гэрэлтүүлэг ямар хөө? Гэрэл гэрэлтүүлэг нэг тийм сайн биш байгаа. Гэхдээ ямар ч хэлсэн дээд шатны байгууллага яам тэгэл нөгөө соёл урлаг хөгжүүлэх чулуун сан манд төсөл хийгээд одоо хэрэгжүүлэх шатандаа оо явжлаа. Дэмжлэг авах л гээл. Тэгээ энэ 17 онд багтаач яаж хэлж байгаа юм бэ? Тэгээд хараа төхөөрөмж манай үе ажилтан хүчин багш өөрөө засуулаа, засаал. Яагаад яваад ийтий. Аа чи. За. За, сайхан зал байна. Тийч хоёр давхар. Барилга. 250 үнийн судалтай. Дээрээ ложтой. Аа зөө. Сайн уу? За. Ийм сандалтай юм байна те. Тий. Дээрээ ингээд лоочтой. Лоочтой. Энд дээрээ ямар ч хэлсэн нэг. За, хуура болоороо минийхөө. Хуура төр байж. Төр байж. Аа за. Ингээд дээрээ нэг 50 хүн суучна. Доороо нэг 200 хүн суудалтай. Аха. 250 хүн суулчдаг. Дээрээ номын сантай. Аа за. Дээрээ номын сан ч уншлахын заалтай. За, ингээд өвөлтөө бол одоо энэ 100 ха галлах нь шүү дээ. 100 ха галлах. Танагч бас их хүүтэн мэт дээ, тийм ээ? Өвөлтөө хүү. Бүр их хүүтрэхээр 50 гаруй гараад. Сөх. 50 гаруй хэм болно. Энэ таасны гэрэл маш гоё юм аа. Энэ таасны гэрэл ч одоо бүр дээр үеийн эсвэл. Хэдэн оных вэ? 50-60 оны үеийн гэрэл. Энэ салын түвэл анх шат тавьж байж ашиглалтанд орсон манаас сумын даргаар Лондон гэж дарга ажиллаж байгаа. Энэ салын түвэл бариулаад тэгээд энэ гэрэлтүүд их төрчихсэн. Ааха. Ин байла. Тэгээд энэ чинь нөгөө нэг зах зээл үед нэгэн сүнсөө. Ааха. Тэгээд өөрч энэ чи за зургийг аваадах. За за чимээг авах. Бүх цанхнуудаа шил мэлгүү тийм аа гэсэн юм да. Тэгээд өөрсдөө хөөцгөө янз бүрийн хүсэлт мөсөлт тавьж их хурлын гişүүдэр дамжуулан одоо яам маам дэмжлэг үзүүлээ чи энэ гэж жаал их хурлын гişүүн даваасрын гişүүний багцаас хоёр удаа их цас үргэлжилсэн. Өө за. Хоёр удаа хүсэлт гаргаад. Яригч тоно төхөрж апертур ямар хөө юм. Яг одоогийн байдлаар нэг иймэрхүү л байгаа. Тэгээ одоо шинийг авах гол ер нь хэрэгжих шатанд орсон яваад байгаа шин. Аа. Энэ тайзныхаа чимэглэл зургийг өөртөө зурсан тийм ээ. Энийг дээр үед энд ажиллаж исэн нэг төслөх урлагийн багш. Цагаан чулуун гэж багш зурсан. Аа. 80-аад оны үед зурсан зург. За дээшээ танаа одоо хоёр давхар руу гарч үзье тийх үү. Номын сан байдаг гэсэн тийм ээ. Аха. За сайхан модон соёлын төв байна. Хоёр давхар дүнсэн модон соёлын төв. Энд хөгжмийн өрөө байх юм. За за үзэх үү. За. Тоглолт эхлэхээс өмнө ер нь хотоос бас урлаг соёлын дуучид бас их ирнэ үз. Ирнэ ирнэ. Хаврын хаврын үдрэлт юм да. Ааха. За энэ хүмүүс маань болохоор энэ хүмүүс маань одоо манай эрдэмтдүүсээс бас төрж гарсан дахад дууны мастер Монгол улсын гаяа чижигчин Балтынгийн Дарима гэдэг хүн. За энэ хүний нэрэмжит одоо соёлын төв байх тийм ээ. 2001 он сумын 80 жилийн оогоор би хүсэлт гаргаад ямгийн иргэдийн уралт хүсэлт гаргаж чад энэ дахад дууны Дарима дуучны нэрмжт болгосон юм байгаа соёлын төв. За эндээс ингээд тайс руу гарч чана шүү дээ тийм ээ. Ингээд л. За энийг бүжгч хөхт явж чинь. За ингээд эндээс уран бүтээлчд бол ингээд тайс руу гардаг. Тий. За. Яг ингээд дэшигээ. Жилдээ та нар ер нь хэдэн уран бүтээл тавьж байна? Одоо тэгэл бас нэг дугуйлангууд хичээлэн тийм ээ. Тий, юуны морин хорын дугуйлын хөөми энэ дугуйлаа ажиллаж гэж байгаа энэ шинээр орно. Энэ танаа хий юу вэ? Энэ манай ач. Ач ингээл имэтэг ээ. Имэтэг энэ цэцэрлэг байх. Аа тий. Одоо ч амарцсан тийм ээ. Тий, ээж аа. За. Олон секс дугуйлангууд байна үз? Окей.
тий намын сангаас утга соёлын дуулан гэдээ явна. Оо за. Тэгээд морин хорын дуулан дархад дууны дуулан явна. Нэг хэсэг манай чи хүчгийн дуулан аягүй сайн ажиллуулад 2013-14 онд аймагт олон ясны урлаг соёлоор хүчгээр төрүүлж ирсэн. Тийм. Тэгээд 2013 онд боловсрол соёл шинжилгээ ухааны яамны урлага. Аха. Нөгөө яамны шинжилт орцжилсан бид нар чи. Өөрсдөө хамгаа үндэсний дуу хүчгээр шахт нэлээ өксүр юм аа. Тий. Тий. Тий, чи юу яа? Таазнаас намх юм аа. Эхлэн давхар нам. Тийм байна. А нуруу намхтай өмчлөл тоохгүй л тий. Тийм бид нэр тоо. Манай мэт нь бол одоо мөргөчих гээд байна шүү дээ. Өөртөө ха боломж болцоог ашиглаад уншлахын заалаа янзлж энэ уншлахын заалтаа. Яг өвлийн хэд хөвтөнд бол зөөрөр өгөөд хавар номер 100-аа ингээ заалаад болчихлээ. Аа. За одоо эн чинь одоо залуучууд маань хөвгтүүд маань маш их хэлнэ. Ном уншаа суух нь шүү дээ. Эндээс бол одоо ингээ хайцуу. Эндээс ингээ сайхан гоё харагдчих байна. Бас их танах их гоё өнгөлөг их гоё. Тийм уран сайхны гоё солин төв байна. Зарим сайдын төлөвч орохоор шин зүгээр нэг заал байдаг шүү дээ. Тийм нэг гоё одоо утга уянгийн уран сайхны халиллуу байхгүй тийм ээ. Ер нь уран ямарваа нэг соёлын төв үүдч чинь гоё тийм чимэглэлтэй, фантастай тийм гоё сэтгэмжтэй байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр гоё орчныг бас бүрдүүлж исэн байна анараа. Гэрэл энэ төр бол их гоё. Их дайчгүй сайхан одоо соёлын төв байна. Нэ гадна дотноос ирсэн тоглолт бол манайхыг үнэхээр гоё соёлын төв юм аа л гэдэг. Дууст энэ төрэл ямар гоё одоо чимэглэлтэй юм бэ гэдэг баг тийм ээ. За ийшээ болохоо. Энэ манай намын сан чи. Намын сан чи. Аха. Энэ гоонт нь хийшээ аа. Жохон тонгоохгүй бол таас намх юм аа хоёр давхар нь тийм ээ. Тий. За ингээд сэглэн малчтад унших гарын авлага шилдэг ном. За энд бол ингээд эх юу номын сангийн санчмын суун тийм ээ? Санчмын суун бичиг хэрэгээ хариуцаа. Аа за. Номын санч. Гэрлийн галлагатай ингээд ханаараа хаал. Доотлын давхар давхар хаална. Доороос нь галлах дээр энэ өрөөнд чиргүүлээр хаална. Аа за. За нэг юм. За ерөөхдөө соёлын төв мэн нэг юм ирхүү. Тийм. Аа ерөөхдөө орон нутгийн судлал танхимч гэдэг юм уу музейч гэдэг юм уу байдаг юм уу яг орон нутгийн судлах танхим бол энд байхгүй нөгөө цагаан уур сумч нь айгүй гоё музейтэй байхгүй юу тэр яагаад тийм байна гэхээр цагаан уур чин дээр үед манай сумын баг байсан юм аа зүг зүг тэгээд нөгөө нэг 85 онд тусгай сум болоод гарах тэр зэрэг нөгөө музейн үзмрүүдэн цагаан дээр очиад эренчлэн би музей үзүүлэхэд хаягдсан юм байна аа тэгэхээр та наа одоо бүгдэр орж ирсэн хүмүүс бол их сайхан танилцуулдаг шүү дээ танилцуулах гал одоо тэгэл уг нь хэр зэргээрээ яглаа юм. Тийм танхим байгуулалт. Имиг охин. Имитрээ сайхан соёлын төвөд танилцуулж шít. За за. За тэгээд ер нь дарахад зон олон ч бас их сайхан дуу гууртай. Бас их шокч одоо тийм ээ. Их одоо өөр ингэ сонсогтой юм сайхан арт хүмүүс шүү дээ. Тэгэхээр нэг нь танаа сайхан соёлын төвд ирсэн юм чи сайхан дарахад одоо ардын урлагаас бас сонирхолтой болох уу? За болно болно. За тэгээ энэ завшиныг ашиглан би бас танд сайхан боломж олгоё. За. Одоо энэ 21 аймаг 330 суман суугаа сайхан анд найз нөхөд ахトゥ төрөл төрөксөдөө бас энэ сайхан өдрийн гал халуун мэдлэгээ төвшүүлнө үү та. За. За энэ завшиныг ашиглаад би хөвсгөлд төрсөнтэй талаас ингээд ганцаараа амьдэрдэг энд. Тэгээд манай дүүнэр олол ерөөсө бүгдээрээ хотод амьдэрдэг. Тэгээд өөрийнхөө төрсөн дүү хотод амьд байгаа. Батсайхан, Эдэр жаргал тэгээд гэрэлмаагийнхаа бүгднгийнх нь гэр бүлд одоо энэ өдрийн сайн сайхныг дамжуулаад за тэрнээс гадна Монгол орны өнцөг улам бүрт ажиллаж амьдарч байгаа намааг мэдэх бүхий л найз нөхдөдтэй бас энэ завшааныг ашиглаад одоо Монголын хоймрын хоймр дархтын одоо хотхороос та бүхэндээ мэдлэгээ төвшүүлж байна. Нивсэтэ!
Ингээд нэлээд том голтой таарлаа. Бид бүхэн Өвсгөл аймгийн Эрэнчнэл өм сумаас одоо цагаан уурыг зорж явна. За энэ шүшгтийн голыг бол энэ Бервазар гарддаг гинэ. За бид бүхэн чи одоо Эрэнчнэл өм сумаас за 23 км байна. 23 км яваад за шүшгтийн гол байна. Бервазан дээр ирсэн байна. Шүшгтийн гол юм ээ тий. Тий шүшгтийн гол. Аа. Ер нь энэ одоо Дархтын цэгэр хотгор бол ёстой их нуураар баялаг юм биш үү? Манай Дархтын цэгэр хотгор одоо 300 гаад
гол горих нуур зүүнтэй. За энэ шишгэд гол бол хамгийн том гол нь. За энэ шишгэд гол нь болохоор одоо сумын бүх гол горих нь цутгаад за одоо ингээд өксөд тэнгис шишгтэн гол болоод. За тэнгис шишгтээс цаашаа урсын нутх яа тэгээд хойд мөсн талаас цутгадаг гол. Өө за. За үнэхээр одоо бас том гол. Их сайхан нутг байна. За одоо тэнд одоо хин гэдэг ах цогч юм. Мөнх бат гэдэг салчин. За энэ ах маань одоо энд насаара. Насаара байна уу? Тий. Насаара л одоо энэ бас татж байгаа хүн дээ. Тэр бас цаад хоёр гарынх нь болчин бол одоо маш мундаг өгцсөн байгаа ах тий. Ирэхээр нь л харъя. За. За ерөөхдөө цагаан нуур цагаан нуураас одоо нааш гол зөвхөн одоо энэгүүл гарна үстэй. Тэг бирва цаар гарна тийм ээ. Хоогор араар нь бас голоор гараад очиж болно. Юу энэ гол чинь шаргын гол гэдэг бас нэг гүүртэй голоор гараад. Цагаан нуурыг хоогор нь энэ голыг гүүрээр гараад очиж болно. Цагаан нуурын гараас нь за энэгээр бол машин бол яагаад ч явахаар гоо гарахаар хөлтэй тийм ээ ямар ч машин явах арга байхгүй. За манай одоо нөгөө нэг салчны юм байшин тэнд байна. Гэр нь байна. Гэр нь байна. За энэ хүн бол одоо насаараа л одоо энэ одоо гармаараа олон машиныг наашин чааш нь одоо гаргаж байсан. Тэгээ шүн ирээл тэгэл хөөе гарыг гээл тэгэл тэнгүүт босоод гэрлээ асааж байгаа гар шид ингээ тусаж байгаа л бас ингээл машины гэрэл асааж байгаа л гаргадаг бах та.